Нийслэлийн өдөрт хажилтны ээлж тушуурхаа зөвлөгөөн өнөөдөр болж цагийн асуудлаар мэдээлэл солилцлоо. Тухайлбал энэ онд нийслэлийн худалдаа авах ажиллагааны газраар дамжиг хийгдэх бүтээн байгуулалтын ажлын явц дөрвүүдэд давхар гараж барих асуудлыг хэлэлцсэн юм. Хоёр нийслэлийн хэмжээ нь 257 төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаагаас дөрвүүдэд 10.5 тэрбум төгрөгийн буюу 39 ажил нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудад 64 тэрбум буюу 43 ажил за нийслэлийн худалдаа авах ажиллагааны газар дээр 203 тэрбум буюу 175 ажил хэрэгжиж байгаа юм байна. Одоогоор ажлын явц дөрвүүдэд болон нутгийн захиргааны байгууллагуудын тухайд 45% байгаа бол нийслэлийн худалдаа авах ажиллагааны газрын хувьд ажлын гүйцэтгэл 74% байна. За хүнээс хатан зураг төсөв газрын зөвшөөрөл зэрэг энэ ирээгүй саадж байгаа 46 ажил байгаа юм байна. За саадж байгаа ажлын холбогдох газруудад шаардлага тавьж тендерийг шуурхай зохион байгуулах ажлыг хийж байгаа юм байна. Манай дээр хэрэгжиж байгаа 46 саадж байгаа ажлын шалтгааныг бид нар энд гаргасан байна. Ажлын даалгавар ирүүлээгүй өөрчлөлт ажлын даалгаварт орох ёстой шаардлагатай 7 ажил, за газрын асуудалтай 17, захирамжинд өөрчлөлт оруулах шаардлагатай 2, зураг төсөвгүй зураг төсөв зөрүүтэй 17 ажил, техникийн нөхцөл гаргуулах шаардлагатай 2, техникийн тодорхойлолт ирээгүй 1 гэсэн ийм шалтгаантай ажлууд байгаа. Тендер хугацаанд зарлагдаагүй гүйцэтгэл муу зэрэг асуудал өмнөх жилүүдэд гарч ирсэн. За үүнд дүүргийн оролцоо бага байсан нь нөлөөлдөг байсан гэж үзэж байна. Хэмээс энэ жилээс дүүргүүдэд хийгдэх бүтээн байгуулалтын ажлыг сонгон шалгаруулалтыг дүүргүүд өөрсдөө зохион байгуулж гүйцэтгэлд нь хяналт тавих оролж байна. За ингэснээр эргээд хариуцлагын асуудал ч мөн дүүргүүд рүү шилжиж байгаа юм байна. Айл болох тэр үнэлгээ тендерийг бол тэр нутгийн дэвсгэр дээр нь хийгдэж байгаа тохиолдол тэр нутгийн дэвсгэрийн хариулт руу шилжүүлэх хийх сонирхол байгаа. Одоо дараа хэлж байгаа жишээ нь бол одоо сонгон найрхын дүүргийн одоо сургуулийн асуудлыг биелэнд хийж суугаад энэ бол их хурдан муутай тийм ээ. Одоо Чинболдар гутээр мэднэ одоо тийм тендерүүд сонгон найрхныг ямар хүнд байдалд оруулсныг бид нар маш сайн мэдчихэж байна. Ингэхдээ зэрэг энэ дүүргийн төрөө шилжсэн тендерүүд одоо ийм дарга хийж байгаа гэж яригдаад ерөөс болохгүй. Худалдаа авах ажиллагааг зохион байгуулахад хамгийн гол үүрэг гүйцэтгэх хэсэг бол үнэлгээний хороо байлаа. За нийслэлийн худалдаа авах ажиллагааны газрын үнэлгээний хороонд дүүргийн төлөөлөл за мэрэгжлийн байгууллагууд иргэний оролцооноос бүрдэж байгаа хэллээ. За энэ тендерийг ил тод шударга явуулахад төлөхөд зулдаг гэж байна. Өнгөрсөн онд эхлүүлсэн нэг томоохон ажил бол Улаанбаатар хотын гэр ороололт дахин төлөвлөлт хийх юм а. Дахин төлөвлөлт хийгдснээр иргэдийн ая тухтай амьдрах орчин бүрдэнэ гэж тооцоолж байгаа. За үүнтэй адил Улаанбаатар хотын гаражуудыг дахин төлөвлөж шинээр стандартад нийцсэн давхар гаражууд барих асуудал эргэж байна. За нийслэлийн Баянгол дүүргийн хувьд 11 байршил томоохон гаражууд байдаг бөгөөд тэдгээр эзэмшигч иргэдтэй дүүргийн удирдлагууд уулзсан одоо байгаа гаражуудыг нь буулгах шинээр давхар гараж барих төслийг боловсруулсан байна. Иргэдийн хувьд энэ асуудлыг дэмжиж байгаа ч эхлээд өөр газарт гараж барьж эзэмшигчид олгосны дараа газараа чөлөөлөх саналыг тавьж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл эхлээд гараж өгчхөд дараа нь хоосон хоцрол хэн хариуцах вэ гэдэг асуудлыг тавьсан байна. 9000 гаруй метр квадрат талбай дээр бид нар бол ингээд эхний ээлжинд бол давхар гараж барих төслийг эхлүүлээд энэ дээрээ давхар гаражуудаа бариад тэгээд одоо яг уртлын байршилд байж байгаа танк гаражуудын эзэмшигч нарт нь гаражын одоо төр шилжүүлэх гаражын баталгааг нь одоо гаргаж өгөөд тэгээд уртлд байж байгаа тэр байшин оролтын дунд байж байгаа гаражуудыг буулгаад тэгээд гараж барих ийм одоо байдлаар шийдэл хийх явахыг хүсэж байна. Нэгэнт хэрэгт газраа чөлөөлж өөр газарт гараж авах бол одоо байгаа гаражын талбайг зөв зөвхөстэй ашиглах хэрэгтэйг хотын дарга хэллээ. Өөрөөр хэлбэл олон төрлийн үйлчлэгээ үзүүлэх боломжтой хэлбэрийг сонгож төлөвлөлт хийх хэрэгтэйгч онцоллоо. Тэгэхээр нэг мөсөн одоо зогсоолын асуудлын шийдэл, үйлчлэгээний асуудлаа шийдэх ер нь дотоод хөтөл байгаа юм шийдэх гэдэг байхгүй юу? Бас хувийн өвчлөж хөрөнгө оруулахад биелэн тохирохот бол тэр бол ингмэр л бахи. Өөрөөр ийм болцоо бий. Энэ их хугацаа дулааны өдрөл эхэлсэн. Огн хугацаанд хийх болцоо бий. Одоо энд бид ийм байгууламж барина гэж. Зөвхөн одоо нэг давхрыг одоо зүгээр гараашаар болох биш. Олж ивэл үр ашигтай. Зөвхөн гараашаар байхгүй дээдлэлт нь бид нар өөрсдийнхөө хөрөнгө мөнгөнд юу яагаад хөрөнгө мөнгөнийхөө хэмжээ долгуурлаад жижигэн үйлдвэрийн одоо дэмжих төв манай
залруулалтын төв байгаа шүү дээ. Тэрний нөгөө бизнес инкубатор төвийг нь тэндээ барьчээ. Одоо тэгээд нэг давхарт нь болохоор одоо гар дээр судалдаа хэрэгэлдэг хүмүүстэй тийшээ оруулцдаг. Ажлын байраар нэг гаргаад өгчээ. Бид та нарыг ил задгаа битгий юм азараа энд та нарыг оруулж яасан ийм төлөвлөлтийг явьж байгаа. Яг нөгөө хөрснийхэн судалгаа аваа доогуурх төр дулаан голцоо нь байшин оруулалтын дунд байдаг учраас цахилгаан дулааныхын тэр турба тэр шугам сүлжээг холдуулах зардал нэг өндөр төстэй мэлээ л гэж хэлэв. Гэр оруулалтын дахин төлөвлөлтийг хэрэгжүүлэхдээ иргэн гүйцэтгэгч хот хийсэн оруулсан гэрээний дагуу төлөвлөлт хийж байгаа. Үүнтэй адил гараж эзэмшигч, шинээр төлөвлөгч за дүр гэсэн гурван талт байдлаар асуудалд хандах боломж байгааг онцлоо. За ингэхдээ иргэндээ, аж ахуй нэгжтэй, дүүрэгтэй гээд хин хиндэ ашигтай байдлаар төлөвлөлт хийх боломж байна. За энэ асуудлыг нийслэлийн удирдлагууд, дүүргийн удирдлагуудтай дахин хэлэлцэх ёроллоо. Мэдээлэл хүргэж дөрж өнөөдөр бэлтгэлээ.